Баялагын файл 2. Баян хүмүүс мөнгөний тоглоомонд хожихын тулд тоглодог бол ядуу хүмүүс алдахгүй тулд тоглодог. Ядуу хүмүүс мөнгөний тоглоомонд дайралт хийх биш, харин хамгаалалт хийж тоглодог. Тэгвэл танаас нэг зүйл асууя. Та ямар нэг спорт тоглоомыг зөвхөн хамгаалалт хийж тоглох юм бол тоглоомонд хожих магадлал ямар байх вэ? Бараг байхгүй гэдгийг ихэнх хүмүүс хүлээн зөвшөөрөх байх. Ихэнх хүмүүс яг ийм байдлаар мөнгөний тоглоомоор тоглодог. Тэдний үндсэн зорилго бол эд баялаг ба хангалуун байдлыг бий болгох биш, амьд үлдэж аюулгүй байдлаа хангахад оршдог. Тэгвэл таны зорилго юу вэ? Таны зорилт юу вэ? Таны жинхэнэ хүсэл сонирхол юу вэ? Үнэхээр баян хүмүүсийн зорилго асар их хэмжээний эд баялаг ба хангалуун байдлыг бий болгоход оршдог. Тэдэнд мөнгө биш, асар их мөнгө хэрэгтэй байдаг. Тэгвэл ядуу хүмүүсийн том зорилго юу байдаг вэ? Тэдний хувьд төлбөрөө хугацаанд нь төлөх хангалттай мөнгөтэй бол гайхамшиг болдог. Хүсэл зорилгын хүчийг талаар тань дахин сануулъя. Таны хүсэл зорилго төлбөрийг хийхэд хангалттай хэмжээний мөнгө бол та яг л ийм хэмжээний мөнгөө л олох болно. Үүнээс 10 зоос ч илүү олж чадахгүй. Дунд давхаргын хүмүүс тэднээс ядаж нэг алхам урагшилдаг. Гэвч энэ нь маш өчүүхэн алхам байдаг. Тэдний амьдралын том зорилго нь дэлхийд ирэх тэдний хамгийн дуртай үг болох хангалуун байх явдал юм. Би үүнийг танд хэлхийг хүсэхгүй байгаа боловч хангалуун ба баян хоёрын хооронд маш их ялгаа байдаг. Би үүнийг анхнаасаа л мэддэг байгаагүй гэдгийг хүлээн зөвшөөрч байна. Өөрийгөө энэ номыг бичих эрхтэй гэж боддог нэг шалтгаан минь энэ 3 ангилалд бүгдд нь багтаж явсан миний түүх юм. Би өөрийн машинд түлш хийхийн тулд $1 зээлдэг тийм ядуу байсан. Гэвч энэ талаар бага зэрэг тодруулъя. Нэгдүгээрт энэ нь миний өөрийн машин биш байсан юм. Хоёрдугаарт тэр $1 25 цент байсан юм. Насанд хүрсэн хүн түлш авахын тулд 4.25 цент төлөх нь хичнээн санаа зовмор зүйл болохыг та төсөөлж байгаа үсттэй. Шахуургын дэргэд байсан хүүхэд над руу автомат машин эвдэж мөнгийг нь авсан хүний царайг харж байгаа мэтэрл харж толгоог сэгсрэн инээж билээ. Танд ийм зүйл тохиолдсон эсэхийг мэдэхгүй боловч энэ бол миний санхүүгийн амьдралын хамгийн хэцүү үеүүдийн нэг байсан бөгөөд харамсалтай нь тэдгээр хэцүү үеүүдийн зөвхөн нэг нь л байсан юм. Би өөрийн журмыг боловсруулсны дараа хангалуун амьдралын түвшинд шилжсэн. Хангалуун байдал сайхан, ядаж гадуур, аятайхан ресторанд орж хооллоно. Гэвч миний авч чадах зүйл дахианы махаар хязгаарлагдаж байв. Хэрвээ дахианы мах таны хүсэж байгаа зүйл мөн бол үүнд муу зүйл байхгүй л дээ. Гэвч ихэнхдээ тийм биш байлаа. Үнэн хэрэгтээ санхүүгийн хангалуун байдгийг бий болгосон хүмүүс голдуу цэсний баруун талын хэсэг буюу үнийн хэсгийг харж захиалах зүйлээ шийддэг. Хонгор минь өнөөдөр орой юу идэхийг хүсэж байна? Би энэ $795 хоолыг захиална. Юу болохыг нь харъя. Дахиа байна. Энэ 7 хоногт 19 удаа дахиа идлээ. Та хангалуун амьдралтай бол цэсний доод хэсэг рүү харж зүрхлэхгүй. Учир нь та тэнд дунд давхарганы үгийн санд байдаг хамгийн хориотой үг болох зах зээлийн үн гэдэг үгтэй таарч болно. Та хэдийгээр мэдхийг хүсэж байсан ч үүнийг асууж зүрхлэхгүй. Нэгдүгээрт та түүнийг төлж чадахгүй гэдгээ мэдэж байгаа. Хоёрдугаар зөөгч нэмэгдэл зууш бүхий тэр хоолыг $49 үнэтэй гэж хэлэх үед та би яагаад ч юм бэ дахиад эдмэр санагдаад байна гэж хэлэхэд тэр үнэмшихгүй байх нь маш санаа зовмоор юм. Миний хувьд баян байхын хамгийн сайхан зүйлүүдийн нэг нь цэсэн дээрх хоолнуудын үнийг харахгүй байх явдал гэдгийг би хэлэх ёстой. Би үнээс шалтгааллахгүйгээр хүссэн зүйлээ иддэг. Би ядуу юм уу хангалуун байхдаа ингэж чаддаггүй байсан. Товчоор хэлбэл таны зорилго хангалуун байх явдал бол та хизээж баян болохгүй байх магадлалтай. Харин таны зорилго баян болох бол та нилээд хангалуун амьдралтай болох магадлал өндөр байдаг. Баялагын зарчим. Таны зорилго хангалуун түвшинд хүрэх явдал байвал та хизээж баян болохгүй байх магадлалтай. Харин таны зорилго баян болох бол та нилээд хангалуун амьдралтай болох магадлал өндөртэй байдаг юм аа. Өөрсдийн хөтөлбөртөө заадаг зарчмуудын нэг бол та одыг онилох юм бол ядаж сарыг ононо гэдэг зарчим юм. Ядуу хүмүүс байшингийнхаа таазыг ч онилдоггүй мөртлөө яагаад амжилтанд хүрдэггүй юм бол гэж гайхацгаадаг. Та өөрийн жинхнээсээ зорьсон зүйлийг л авах болно. Та баян болохыг хүсэж байгаа бол таны зорилго баян байх ёстой. Төлбөрийн хуудсыг төлөхөд хангалттай хэмжээний юм уу эсвэл хангалуун байхад хүрэлцгүйц хэмжээний тухай яриаггүй байна. Баян гэдэг нь баян л гэсэн үг. Тунхаглал.
Гараа зүрхэн дээрээ тавиад би саятан бөгөөд түүнээс дээш түвшинд хүрэх зорилготой гэж хэл. Би саятан бөгөөд түүнээс дээш түвшинд хүрэх зорилготой. Би саятан бөгөөд түүнээс дээш түвшинд хүрэх зорилготой. Толгойдоо хүрээд би тэр бомтны сэтгэхүйтэй гэж хэлээрэй. Би тэр бомтны сэтгэхүйтэй. Би тэр бомтны сэтгэхүйтэй. Саятны сэтгүйг хөгжүүлэх ажиллагаа. 1. Дундаж түвшний юм уу эсвэл ядуу биш харин элбэг дэлбэг байх гэсэн таны хүслийг харуулсан санхүүгийн 2 зорилгоо бичээрэй. Тоглоомонд хожих өөрийн зорилгыг бич. Жилийн орлого, мөн цэвэр ашиг. Эдгээр зорилгоодыг хэрэгжүүлэх бодиттой хугацааг тогтоох. Ингэхдээ одыг онилохоо санаарай. 2-т дээд зэрэглэлийн ресторанд орж үнийг нь асуулгүйгээр зах зээлийн үнэтэй хоол захиал. Хэрвээ санхүү муу байгаа бол хувааж төлж болно. Тайлбар: дахиа бүү аваарай